За, саяны асуудлууд дээр санал хэлэхэд яг Тарамбааны асуудал бол бас бүлгээр орсон, хамтдаа байж байгаад горимын саналаар шууд танилцуулагдъя гэдээ явцсан асуудлууд байгаа. Тэгэхээр бүлгийн асуудал дээр хэрвээ асуулт тодруулга байвал ярилцаад ярилцъя гэж санал оруулж болох асуудлууд байсан. Тэгэхээр бүлгүүдээр бол аль аль нь ороод явсан байж байгаа. За, би нийтийн тээврийн асуудал яригдж байгаа дээр бас сүүлийн одоо 2 жил, 3 жилийн хугацаанд бол манай нийтийн тээврийн салбар бол нэлээн ахиц дэвшилтэй ажиллаж байгаа. За, 2024 оны 8 дугаар сартай харьцуулахад 2025 оны 8 дугаар сарын нийт зорчилтын тоо 11%-аар одоо 8 дугаар сарынх нь өсөж 10 мянган зорчилтоор бол 10 сая зорчилтоор нэмэгдсэн байна. Орлогын хувьд гэхэд чинь 64%-аар өсөж 8 дугаар сарын одоо нийтийн тээврийн орлого 34 тэрбум хүрсэн ийм сайн үзүүлэлттэй манай нийтийн тээврийн хамт олон маань ажиллаж байна. Дээрээс нь бас цахим мэдээллийн Open Data UB card дээр бол бүх мэдээллүүд бол онлайнаар орсон. За, дээрээс нь UB card application-ээр өнөөдөр хүртэл бол 212 мянган хүн таталт хийж нийтийн тээврийг ашиглаж байна гэсэн ийм сайхан амжилттай ажиллаж байгаа манай нийтийн тээврийн хамт олон Отгонжаргал цахилгаан хамт олонд бас одоо энэ микрофон олдсон далимыг далимдуулаад бол баярлж явъя гэж хэлье. За, баярлалаа.